За, клипний зураг амжилттай явагдаж байна. Яг энэ. Ороо. За, клип амжилттай юм. Аа, амар гоё л чи. Энэ гоё зураг устэй. Аа, амар гоё. Амар гоё том. За. За, ийш явъя. Энд одоо харьцгаая. За, клип ямар өгч чинь. Гоё, амар гоё. Энэ гоё газар байна, тий? Аа. Гэт их шиг бүрийг 0 арт гэсэн бэр аим байна. Зач тий. За хүсэлт. Ингэж яах юм бэ? Тэгэл. За клип амжилттай. Аа. Гайхаж байгаа тань. Гоё газар. За энд одоо алдарт. Мурайч. За, дэжгүй юу? Дэжгээ. Гоё газар байна. Гоё нөө. Стой. Туду. Дуу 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 л та. За, дэжгүй юу? Аньясё. Аа, камсамида. Нарах ёо, сарах ёо. Хэлэх юм байна уу? Хэвтэй. За, ингэж хөвч байна да. Авчиха. Авчиха. Чи дөрөв нь гой бууга барьчихсан шүү дээ. Сая юу? Эм, сүнгүүс. Яаж ирэх вэ? Бууга барьчихсан.